Үзэгчид зөмбилийн тулаан Монголд шоу нэвтрүүлгийн талаар өөр өөрсдийн байр суурийг илэрхийлж байна. Үзэгчдийн зарим нь оролцогчдод амжилт хүсэж, дэлхийн хэмжээний шоу нэвтрүүлгийг Монголдо зохион байгуулж байгаад талархлаа илэрхийлсэн бол зарим үзэгч зөмбилийн тулааныг зохиомол гихчлэн эерэг сөрөг талаас хандаж байна. Харин нэвтрүүлгийн продюсер зохион байгуулагч нар тавилттай хийгддэг зохиомол шоу гэсэн үзэгчдийн комментийг нцаалаа. Энд ямар нэгэн зохиомол тавилттай одоо ямар нэгэн байдлаар бид нэр үзэгчтэйгээ хуурсан тийм зүйл бол байхгүй. Энд яг оролцохоор өөрийнхөө хүсэл сонирхлоо илэрхийлээд оролцож байгаа одоо өөрийн ур чадвар, зүүн мэдрэмжээ шалгахаар сорхоор ирсэн хүмүүсийнхээ дунд бид нэр одоо яг цаанаас ирсэн сорил даалгаврынхаа дагуу тэмцээнээ бас явуулж байгаа гэсэн. А магадгүй энэ маань өөрөө нэвтрүүлэг учраас бид нэр зарим нэгэн байдлаар мэдээж бүтэн өдөр явагдаж байгаа 15 цагийн туршид хийгддэг бичлэгийг бид нэр үзэгчдэд ойлгомжтой нэвтрүүлэг болгож сонирхолтой хэлбэрээр хүргэхийн тулд зарим нэг эвлүүлэг хасалтууд бол орно. Гэхдээ энэ нь бол ямар нэгэн байдлаар тавилттай буюу зохиомол гэсэн үг бол өөрө биш юм аа. Энэ нэвтрүүлэг маань өөрийнх нь яг энэ альбасны форматн дээрээ эхний дугаар, хоёр дугаар дугаар ямар байх, зохиол яаж бичигдэх үү, хөтлөгчд ямар байх уу, эвлүүлгийн хувьд ямар журам баримтлах энэ төргээд бүх юмнууд нь цаанаасаа стандарттайгаар өгөгдсөн байдаг учраас аль ч орны хувьбар нэвтрүүлгийг үзэхэд хоорондоо ерөөхдөө форматын хувьд бол адил төстэй бол явагдана. Харин сорилын хувьд бол биднэрт бас цаанаас даалгавруудын чиглэл ирдэг. Тэр даалгаврын чиглэлийг нь бид нэр Монголдо одоо тааруулсан байдлаар бид нэр хувьбараа хийдэг гэсэн үг. Бидний эргэн тойронд өөрсдөө зөв бэлгтэй гэж хүний итгэлээр бизнес хийдэг хүмүүс цөөнгөө болсон. Энэ үед тэдгээр хүмүүсээс жинхэнэ зөв бэлгтнийг ялгах, зөв бэлгтэн гэж хэн болохыг үзэгчдэд таниулахыг зорж байгаагаа шоу нэвтрүүлгийн зохион байгуулагч нар нь хэллээ. Зөв бэлгийн тулаан Монголд нэвтрүүлгийн шин дугаарыг 7 хоног бүрийн Бямб Нэмгаргуудад үзэгчдэд хүргэж байна.